Дараагийн бичлэг дээрээ дахин нэг удаа шанд явахаар болсон. За, тэгээд гарчин доороос харсан байх. Тэгээд бид нар манай эмээ маань шагнал авах гэж байгаа гэсэн. Тэгээ би ямар шагнал авах гэж байгааг мэдээгүй. Тэгээ бас манай эмээ маань өөрөө шагнал авах гэж байгаагаа ч мэдээгүй гэсэн. За, тэгээд хоолнд орно, ер нь тиймэрхүү юм болно гэсэн. 12-оос гарна гэсэн. Одоо 11 болж энэ сая өчигдөр зарим хийжиж жоохон аниалгачлаа. За, тэгээд ээж минь одоо ингээд юмаа бэлдэж байгаа. Ингээ ээж минь манай анаа аав Барсаас юм авчирна гэж явсан байгаа. За, тэгээд бид нар 12 гээд машиндаа ороод суухаараа бичлэгээ. Хүүхдүүд юм уу айлаар аялах гэж байгаа юм шиг байна. За, тэгээд одоо замдаа яваад ирэхээрээ очицгооё. Хүүхдүүд юм уу айлаар аялах гэж байгаа юм шиг байна. За, тэгээд одоо замдаа яваад ирэхээрээ очицгооё. За, жоохон таймс хийлээ. За, тэгээд бид нар чуу байдаг ёсороо. Тэгээд манай шоколад За, бицгаая. Нэг олохгүй. Нэг олохгүй. Хөөж яг идэв. Тэгээд 10-аас 5 гэж бодож. Дотор коконаттай юм шиг байна. Одоо 7 болж байна. 7 40 хүмүүс болох гэж байна. Тэгээ бид нар 2-оос өдөрж байна. Яагаад гэвэл бид нар эмийнхаа гэрт жоохон уулзчлаа. Гэхдээ яг байх 3 цаг боллоо. Гэхдээ яг гэхдээ бид нар орой 9 юм уу? Данаа хэмжээ. 10 11 гээл очих байх. 20 Өөрийнх нь авгайч нь Одоо тэгээд гараад өөрийнх нь гурван. бичлэг хийе. Одоо яг хэлсэн шиг 10 10 хүртлээ. Тэгээд бид нарт аймар гоё юм аа. Надад л гоё юм. За, тэгээ бид нар шатанд ороод ирэхээр би одоо харуулъя. Одоо 12 цаг хэдэн минут болж байна. Тэгээд ирчлээ. Тэгээд одоо бид нар баяртай маргааш өглөө уулзсан. Манай эмээ маань шагнал авах болохоор маргааш 2-оос уулзна гэсэн. Тэгээ баяртай. Одоо 11 цаг болж байгаа. Тэгээд одоо манай эмээ маань шагналаа 2 цагаас авна. Тэгээд одоохондоо бид нар гадаа тоглож байна. Манай энэ хоёр чагаа талц чинь одоо 10. Тэгээд чулуу Хэд байгаа? Чиний гарт 10. За, чиний гарт 4. Аваад. Чи сая нэгийг илүү хийсэн би Үгүй яа. Ерөөсөө өмссөн, энийгээ өмссөн, энэ л цаамрахгүй дотор нь гар бодолтой харуул. Чиний гарт Иймэрхүү. 2. Чиний гарт 3 байгаа. За. Ааш. За, хэд ирсэн бэ? 1 1. Чиний гарт юу ч байхгүй. За, чиний гарт 1 байгаа. За. Хэлээ. Гэтэ зүг сөнзөө юм. Би адилхан санагдав. Өө эсвэл яг хоо өөр тоглоом тоглоё ингээ гарan. Тэндээс эхэлнэ зөө. Тэндээс тэгээ ингээд яваад л энэ зөө. Яваад л бүр тэр хүртэл байгаад л энэ зөө. Тэгэл ингэж эргээл тэг хаалгатайгаа явчих юм зөө. Ер нь ингэж тойрд юм байна. Энэ хүмүүс алхаж чинь хоёрхан хүмүүстэй. Манай тэр дүү хоёр тоглож байна. Тоглоом салбаасаа гараад ирээд ээж чи оръё гэж хэлсэн. Тэгсэн чинь ээж яна ээж нэг тийш яваад ирээд худалдааны төв гинөө Алтан говь гинэ. Одоо гэртээ бай. Одоо эмээхтэй тэгээ одоо гэрт наалахаар ээж нь гэр наалахаар аягүй. Өглөө одоо 80 болов гэсэн байгаа. Ингээд ардаа нэг хэд аха би дөнгөж 11 дээр явж байгаа. За тэгээ одоо манай А М Э ээж маань одоо нөгөө хоолныхаа газрыг ямар газар гэдгийг очиж үзэх гэж байгаа. Тэгээд 1:30 гээ бид нар гарна тийм. Ахаа тийм. Аа тийм гээл яваад. За одоо манай энэ хоёр ингээ Squid Game тоглож байна. Одоо харуулъя за. Хоёр ингээ тоглож байна. Чи 1 2 1 2. Энэ хоёр чи айгүй гоё тоглож байгаа. Энийг бид нар чойрол дайрдаг байгаа. Тэгээ чойрол дайрахтаас тоглосон. Илүү үеэл гэхүүдээ ер нь тиймэрхүү хамаатан. Тэгэл энэ одоо 1:30 ингээ гарах түүхээр уулзцгаая. Одоо бид нар ийм ер нь хүмүүсийн хэлдгээр бол твэг гэхдээ бол энэ Squid Game-ийн тоглоом байгаа хамгийн сүүлд тоглодог. За одоо хэдүүлээ тоглолцгоё. За энэ дээр яг тоглоё анимашн. Сара. Squid Game юу? За эхлээ би эхлэе. Холт. Та бүхэн байж загварын харуул, загварын харуул. Иймэрхүү юм юм та одоо ингээ саатай л ихэвтэй одоо Тэгээ урд талдаа ийм Squid Game-ийн тэр гурван тэмдэгттэй. Наа чи шууд татаад авчвал яана. Болоо чи. За. Эхлээд Там удаа. марлаа. Таван удаа яг яах ёстой? Яана энд хүүхэд явж. Хүүхдийн царай нуу шүү. За эхлээд манай марлаа. Нөөх тухай бол юм. Үжиг гол оо тоо яриач газраад байгаа. Миний дүү. Холдороо. За би ер нь ийшээ тэхгүй бол манай дүү тоглож байна. Окей. Бас манай дүү төгчм. Би энэ номоо хаана. Намайг Чи миний ном биш. Би яагаад Би унших чинь. Өө өгөөч. За одоо гараа хий за хэдүүлээ. Хоёлаа ном зөндөө ном байгаа тоглож тоглож гэр байх уу? Би юм чинь. Танаас ном байгаа. Байгаа. Ой. Хужингаа ном байхгүй штэ. А байх штэ. Ямар их байдгийг бэ? Танай гэрийнхэн. Манай гэрээс арай жоохон байна. Энийг чинь за би энийг оруулаа. За хөлөөр чадахгүй зөө. Одоо гараараа ингэ зөө. Эмээ явчих юм штэ. Эмээ явчихсан штэ. Анхид баг тоглолцгооё. Нэг айр шиг нэг үү. Аа! Тэр энэ Squid Game-ийн юуг тоглолт юм уу? Айгүй хэцүү байна. Жогоо шатлаа. За би хоёр гэр барьлаа. За за хоёр. За Үгүй ээ. Битгий. Юу битгий гэж. Номоор гэр барих юм уу? Тийм. Болохгүй бүр болохгүй. Наад чи эмээ битгий ухаатай гэж загнадаг. Хоёр загнасан. Энэ дээрээ барь барь. Я тэрээр яаж бичиж юм бэ? Ширээн доор барихгүй юу? Яа би бүр барина гэж худлаа юм байна. Наад чи. Чи өөрөө гიშгтэж байгаа юм уу? Yes. Хаагаар тавьчих штэ. Би загнахгүй шүү. Та хоёр өөрсдөө нэрээ. Тэ мөн тэг. Тэг. Яг Эмээгийн номнууд байгаа шүү дээ бараг. Үгүй танаа номнууд биш. Үлгэрийн номнууд л байвал тэгэл манай. Нүдэн гоё. Бидний тайлд өгсөн ном байна. Тэгвэл бид нараар тоглоо. Одоо би Байж би ганц л тоглолч. Өмч утраад юм чинь. Наад чинь өстой биш шүү. Наа доод талын чинь биш шүү өстой. Би юм авч штэ. Аа. За би. За манай дүү бүгдээр ав. За. Бүр гал гэж тоглох уу? Гоо чи суучлаа өөрөө. За би үзье. Бүр хэсэг сүүлээр би тэр гал гэж Баяр л чадлаа. Одоо өөр шат. Йоо. Йоо. My gosh. Йоо. За би баяртай. За, болчлоо. Жоохон эмээгээ хүлээхэд би нөгөө хүлээх зуураа жоохон тоглолоо, гоё юм. Би яагаад дандаа бичлэг болтоо ингээд байгаа бол. Тэгээд ер нь гоё гоё. Би энийхээ цаасыг олдохгүй олохгүй. Энэ уутыг маань харсан уу? Би хөөрхөн уутгүй юм байхгүй штэ. За. Одоо ингээд ирэхээр нь уулзъя да, уулз. Нөгөө хэд ороод ирлээ. Тэгээд очичоод ирсэн. Тэгээд одоо ингээд авчаа бид нар одоо энэ бичлэг хийхгүй юм шиг байна. Тэгээд шууд бид нарыг аваад явах юм байна заяа. Жоохон байж байгаад. Одоо ээж ингээд түр зуурын идэх юм авсан чинь кимбаб аваад, тунатай кимбаб. Би бас бүлгүүтэй кимбаб авсан. Тэгээд хамгийн гоё зүйл нь танхүүл авсан. Төлөөсөн. Ер нь бол энэ манай сэвээ зарагдахгүй байгаа гэсэн чинь шандаад ирсэн чинь байна. Гэхдээ гурыг авсан. Манай хоёр дүү маань хуваагаад идсэн. Манай хоёр ани маань хувааж идээд би ганцаар идчих. Яг энэ хэсгээс доош шүрдэж энэ хэсгээс. Манай хоёр том ани маань жинхэнэ том ани л юм да. Аим шүд өвдөд нь ингээд хүүтэй юм биш. Энэ хоёр өртөө шүдэр идэхээр Баяртай ээж. Яри. Чимээгүй. Шүд чинь нөгөө ээж нөгөө аавынхаа мөнгө дүүнийхээ. Аймар гоё. Хоолны газар орохоор хэдүүлээ яриа бас эмээ маань одонгоо авахаар халъя. Bye.